Сайн байцгаана уу, өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр яг хүүхдийн баяр болж байгаа. Эх үрсийн баярын мэнд хүргэе. Би эх үрсийн баяраар ийм лабубу авсан байгаа. Лабубу авсан. Ийм одоо энэ чинь ингээд хоёр ингээд энэ юу чи мэдэхгүй, энэ хоёрын нэг нь гарч ирэх болов, энэ гарах, за мэдэхгүй. За, хэдүүлээ одоо онгойлгож үзцгээе. Нэг та. За, одоо хэдүүлээ задлаа. За. За, юу гарч ирэх нь мэдэхгүй юм чи. Нүдэ энэ за. Оо, ийм юм бэ. За, бүгдээрээ одоо задалцгаая. Би чи яаж задалт юм бол? Тэр задалт юм бол? За, хэдүүлээ задалж үзье нүдэн загаад. Энэ юу вэ? Байж та. Би энийг нь олцсон. А за, энэ дотор нь гоё юм байна. Нэг хардаа ийм хөөрхөн зурагтай. За, энэ одоо нэг ийм юм байна. Нэг энийг хэдүүлээ задлаа. Ийм өмсгөх юм байх даа. Нэг ингэж юм биш үү? Яг энийг яа гэсэн бол аа, энэ хувцас юм шиг юм байна. Хэдүүлээ ёо. Аа. Яасан? Байж, одоо яг болж байна. Ингээд ийм юм гарч ирээд энэ хувцас юм шиг юм байна гэж би бодсож үгүй юм шиг байна. Одоо энийг буцаж гаргана гэж төгсөж үгүй юм бэ.